За бид очихоо гол юм байна. За өнөөдөр ч энэ дарангуул гэж юм чи айгу гоё юмор ирж л да. Хууль гаргаад хулгайгаа зөвтгдөг боллоо. Хууль гаргаад иргэдийнхаа итгэл өмчлийг мохоодог боллоо. Өнөөдөр та бүхэн мэдж байгаа зөрчлийн хуулиар торгуулийн арга хэмжээ авахгүйгүй иргэн бараг үлдсэнгүй. Зөрчлийн хуулиар торгуул хийгээгүй аж ахуйн нэгж нүгүүлсэнгүй. Гэтэл өнөөдөр зөрчлийн хуулиар хариуцлага хүлээс улсын хурлын гишүүн байгаа болов. Нэг ч байхгүй шүү дээ. Өнөөдөр төрийн албаны хуулиар хариуцлага хүлээсэн сайд байна уу? Байхгүй шүү дээ. Гэтэл өнгөрсөн жил яасан? Би хариуцлагын шудраг сэрнээс хэлэн эргүүлнэ гэсэн. Гэтэл өнөөдөр 27 улсын хурлын гишүүн жидүү авсан гишүүд нь суучлаа шүү дээ. Хуулиар хамгаалуулсан өөрсдөө. Хуулиар хуйлдсан. Өнөөдөр хөгжлийн банкны 33 тэрбумыг хуугаад авсан 3 их хурлын гишүүн өнөөдөр юу ч болоогүй юм шиг сууж шүү дээ. Хууль гаргаад хулгайгаа хуульсны болгодог болчихлоо шүү дээ хүмүүс чинь. Тэгээ хөрсгүүд таалагдахгүй Монгол Ардын нам таалагдахгүй хууль байх юм бол нэг тайлбартай. Тэр хууль ямар хамаатай гэж. Тэр хууль ямар хамаатай. Ингэж болохгүй. Ингэж болохгүй. Өнөөдөр эрүүгийн хууль гаргаад сэтгүүлчдийн амыг барьдаг. Цагдаагийн үүдэнд уяатан нохоо шиг байлгадаг болсон. Өнөөдөр дуу гаргасан шүүмжилсэн төрийн болохгүй юм хийсэн иргэдийг цагдаа хуулийн байгууллагаар айлгадаг болгосон. Энэ бүхэн магадгүй маргааш та бүхний хүлээж байгаа. Бид бүхний хүлээж байгаа. Энийг бид нар яавч дэвчиж болохгүй. Яавч дэвчиж болохгүй. Өнөөдөр нэр дэвшигч Монгол Ардын намын дараа хөрсөх цэрэг хөдөлгөөн гэж байна. Орос руу цэрэг хөдөлгөж чадахгүй. Хятад руу цэрэг хөдөлгөхгүй нь ойлгомжтой. Хэдэн энэ рүү хөдөлгөх юм бол ард түмэнлэг буюу Арц нам руу эсвэл арчлыг дэмждэг хүмүүс дөө. Эсвэл хөрсгөө шүүмжилсэн тэр иргэд рүү гоё. Ийм л юмруу орж шít. Өнөөдөр тэр Уга Чавс гэдэг тэр Венесуэлийн дарангуулагч тэр цэргүүдийг хөдлөсөн. Гэхдээ хаашаа гэж дэлгүүрүүд рүү явуулсан. Ягаад надад чи кофений хүнийг болохгүй байгаа юм? Ягаад зарж байгаа барааны хүнийг болохгүй байгаа юм? Буута цэрэг явуулчих. Очоод тэр үнэн шошгийг хүчээр өөрчлөсөн шít. Өнөөдөр нэг ойлгож авъя. Та бүхний халаас нь 200 мянган төгрөг 300 мянган төгрөг хүчээр жигч байгаа. Гэхдээ энэ бол бидний ирээдүйн үр шүү. Сонгуулийн дараа бид нар энийг төлнө шүү. Яг бол мөнгийг хөрс үйлдвэрлэдэг юм аа. Мөнгийг засгийн газар үйлдвэрлэдэг юм аа. Мөнгө үнэхээр ургуулчдаг байсан бол амьдрал сайхан байна. Мөнгийг хэн нэгэн эргэтэн дарахтан албан тушаалтан ургуулад хүмүүсийн асуудлыг шийддэг бол тэрэн шиг амар юм алга. Гэхдээ тийм юм байдгүй. Өнөөдөр хөдөлмөрлж байгаа, ажиллаж байгаа, доктороо шударга төлж байгаа тэр хэсэг л энэ хөрөнгийг бий болгодог. Гэтэл 2 жил бид нарыг хашаанд хорьчлоо шүү дээ. Өөр ингэж ярьж байгаа хүн шоронд үзэл санаанаас олж хоригдох нүтийг л 6 сар гэртээ хоригдсон ч яасан хэцүү юм бэ гэж хүмүүс ярьж шүү дээ. Гараад найзартайгаа юм ярьсан ч яасан бэ? Эрхчлөөний мэдрэмж чи ийм гайхалтай зүйл үүдтэй юм гэж ярьж шүү дээ. Тэгвэл 6 сар чи гэртээ хоригдоход ингэж гасалж байгаа юм чинь 6 жил шоронд хоригдвол юу болох вэ? Өнөөдөр арчлагчдыг энэ дуурсныг энэ эрхмэлтэн дахнуудын шүүмжсэн хүмүүсийн шоронд очиод хийж байгаа шүү дээ. Эрхчлөөний үндэс нь тийм байдаг юм аа. Өнөөдөр та бүхэн гар утснасаа дэлхийтэй холбогдож байгаа. Бид бүгдээ үр хөвгтүүд энэ гар утсаараа дэлхийтэй холбогдож байгаа. Дэлхий жижигхэн болсон. Гэхдээ удахгүй энэ бүзүүл алга болно. Зөвхөн гар утснасаа зөвхөн хөрс сүх гэдэг үнийг хардаг. Зөвхөн Монгол Ардын намтай харилцдаг тийм л болох гэж байна. Ийм зүйлийг бид нар хүсээгүй. Өнөөдөр Хятадд яг л адилхан. Энэ Шинжаан гэдэг чинь зөвхөн Хятадын Бээжингийн бодлогыг сонсдог. Өөр юм сонсдоггүй болсон шүү дээ. Монголчууд бол бие даасан бодлого явж ирсэн юм аа энэ ардчлалынхаа буйнд. Тийм ч бас энэ зарчмаа бид нар авч үлдэх ёстой. За дараагийн нэг юм тэр хураа гэдэг. Өөрт байгаа зүйлээ хүн хураахгүй л дээ өөрөөсөө. Бусдад байгаа зүйлийг л хураад. Тэгээд эрх мэдлэгнүүдэд энэ 62 гишүүдэд байхгүй юу юм? Бидний эрх чөлөө шүү дээ. Бидний тэдний шүүмжлэх эрх шүү дээ. Бидний тэднээс хамааралгүй бий болгосон юу? Баялаг шүү дээ. Тэрийг л тонж дөрөвдөж шүү дээ. Дахиад бид нар 2 жил хорих уу те? Тэгээ энэ бизнесийг бүр бодоо олох уу? Өнөөдөр маш олон иргэд худалдаа харилж байгаа ичдэггүй хил гайл дээр бараагаа татаж чадахгүй зогсож байна. Маш олон хүмүүс өр зөөлөнд орсон баригдсан байж байгаа. Сонгуулийн дараагаас энэ өр зөөлөд төрж эхэлнэ. Тэгээд яг дараа нь малын малчтаас авах уу? Хотын иргэд чи одоо ядуурчлаа та нарын малыг авчирч хүчээр өгөх гэж шахах уу? Ингээд малын малчтаас нь орон сууцын иргэдээс нь залуучуудаас нь эрхчлөөг нь хулгайлах уу?
Өөр хулгайлах хурах юу үлдэхүү? Ийм л юм уу орж шít. Тийм учраас өнөөдөр үнэхээр Монгол улс түүхэн харилцаа сонголтын өмнө ирсэн байна. Хэн ч өөрийгөө дарангуулагчийг зарлдаггүй. 20 дугаар зууны тэр дарангуулагч, тэр алан хядагч нар тэр иргэдийнхээ ань насанд хүрсэн тэр хүмүүс чинь дандаа өөрсдийнхөө арчлалыг гоёор нэрлэж ирсэн. Органик арчлал, суур арчлал, ерөнхийлөгчийн арчлал гэж нэрлэж ирсэн. Гэвч үнэн чанартай бүгд юу цус даллагыг үлдсэн байдаг. Өнөөдөр Адольф Гитлер гэж хүний зарим нь мэдэх баг. Тэр дэлхийн 2 дугаар дайныг өдүүлж маш олон хүмүүсийг зуухан шатааж исэн амьдарна. Тэр хүмүүс өөрсдөө хийсэн үйлдэлийг тухайн нацизмын хуулиар зөвтгөж ирсэн. Хууль ёсны болж харагдуулж ирсэн. Өнөөдөр яг Монгол тийм байдал нүүрчлээ. Тонуул, дээрэм, хулгай бүх юм хуульсны болгож байна. Тэгээ хуульчлагдсан дарангуулыг бий болгож байна. Тийм ч бас энэ бүгдийг бид нар тас зогсох ёстой. Хүнийхээ тал зогсож чадахгүй, хүнээ хамгаалж чадахгүй хуулиар яах юм бэ? Хүнээ хамгаалж чадахгүй хууль болоод өөрөө юу? Эргэтэн дархтны хамгаалдаг тийм л хуулиуд байдаг. Аяндаа хүнийг хамгаалдаг, иргэнийхээ тал зогсдог хуультай болоод ирэхээр тийм хуулийг хамгаалах сонирхол, хүсэл эрмэлзэл иргэдийн дунд аяндаа бий болдог юм аа. Тэгээ энэ зүйл бол харамсалтай нь үгүй боллоо. Тэгээ би эцэст нь ганцхан зүйл хэлэх гэсэн. Монголд өнөөдөр шудраг бас нэг хүн гарч ирсэн. Энэ бол хөрөсөх дарга, Монгол Ардын намын дарга. Гэтэл өнөөдөр Ананд Узар гэдэг нэг гишүүндээ бол сэлэмнийхээ эрийг үзүүлчихэж байгаа тэр чинь дуудаж ирээд ТV-сээр гарахад. Одоо ингээд би Ананд Узарыг маргааш хөөгч байгаа. Яг харж байгаарай. Тэгэл Монгол Ардын намын хяналтын хороо гэх нэгтэй мундаг шудраг байгууллага байд юм шиг байна л да одоо тэр. Энэ Монголын хамгийн шудраг байгууллага тэр юм шиг л. Шууд намынхаа дарга үгний дагуу Монгол Ардын намаас хаслаг хөөчих. Тэгвэл бусдын адилхан хөөлдөө. Ягаад тэр офшорд мөнгө авсан гэдэг тэр сүү ботолтойгоо яаж чадахгүй байгаа. Ягаад тэр жидүү авсан гişүүдээ оролдож чадахгүй байгаа. Ягаад энэ сонгогчдын саналыг худалдаж авсан хүмүүсээ худалдаж хариулт тоож чадахгүй байгаа. Ийм л ялгаатай хардаг алагчлалтай шудрагсыг бий болгоолаа шүү дээ. Өнөөдөр бидний нэг том алдаа. Алтан толгойтой мөнгөн бөхстэй хорвоод хосгүй хүн бидний удирдахч гараад ирвэл бидний амьдралын өргөсний асуудал шийдэгдэх юм шиг ярьдаг. Гэхдээ тэр хүн чинь мөнх шүү дээ. Тэр хурс өгөх гэж хүнтэй чамд Монголын аз жаргал шудрагс сайн сайхан юм алга болдог гэж таарахгүй сте. Тийм учраас л юу сайн хуулиар дамжуулж энэ шудрагс тогтд юм аа. Сайн зүйлээр дамжуулж юу энэ зөв зарчим ёс зүй тогтд юм аа. Тэрээс хэн нэгэн алтан толгойтой мөнгөн бөхстэй хорвоод хосгүйнээр дамжиж юу хүний амьдралын асуудал шийдэгддэг юм аа. Энийг аачлал өгдөг. Аачлал өөрөө сүүдрээ нуудаг юм аа. Та нар өөрсдөө бодоод үзээрэй. Өнөөдөр ингээд ардчлалыг муулж байгаа боловч хүн бид нар ингээд хэлд орохын тулд буруу зүрх ярьж ярьж сурдаг. Яг л тэрнтэй адилхан бид нар бунж босч явж энэ юмд хурж ирсэн. За бас нэг юм нэ. Одоо бол нөхөр бол бас нэг юм хэлээд байгаа. Энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлтийн дарга нь одоо ардчилсан намаас гарчсан Батулга байгаад тахаар одоо их зовлонтой юм а гэдэг. Тэр оюурд нэрэд. Одоо миний баг хуурайг шухуу хөрөсөх ерөнхийлөгч очоод бид нар яг ойлголцоод ингээд яг гоё ажиллаа хийх гэдэг юм. Энэ ардчилсан намын ерөнхийлөгч л одоо ядаргаатай ажил хийхгүй саад болоод байна гэж юм ярьж байгаа. Юу гэсэн үг вэ? Өнөөдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлгээд 3 хүн Монголын асуудлыг бидний асуудлыг шийддэг байх юм бол тэр улсын хурал байж яах юм? Энд иргэдийн төлөөлөлтөй хурал байж яах юм? Энэ сумын орон нутгийн өөрөө удирдах гэж байж яах юм? Энд ер нь иргэд байдлаар байгаад яах юм? Энэ улс төрийн олон мянган намууд байгаад яах юм? Олон хэд хэдэн намууд ямар ч хэрэггүй шүү дээ энэ зүйл. Тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 гишүүл байж гэлээ. Энэ Монголд үндсэн үйл байж яах юм гэж ярих гэж байна. Энэ хүний эрхийг хамгаалдаг маш олон хуулиуд байж яах юм. Тэр 3 дараал бүх асуудлыг шийдэх болох юм шүү дээ. Ийм л ямиг өнөөдөр ярьж хэлж байгаа шүү дээ. Тийм учраас энэ бүгдийг зогсооё. Энэ бүгдийг зогсоох юм бол 6 сарын 9-ний өдрөө энд бол манай спортчууд бол ардчлалын тугаа мандуулж чадсан. Энэ дарангууллыг хааж чадсан. Дарангууллын салхийг нэг л оруулах юм бол гаргахад хэцүү байдаг юм аа. Тийм учраас 6 сарын 9-нд энэ бүгдэд бас бүгдээрээ хариуг өгөө. Энэ дарангуул Монгол ирэх болоогүй шүү гэдгийг энэ эрх барьчдад ойлгуулсан тийм сонголтыг хийе гэж уриалж байна. Баярлалаа.